За, тайзан дээр хэр сандарсан? Гайгүй. Гайгүй юу? Олон жил тайзан дээр гарч байна уу та нар? Тий. Хэдэн удаа тайзан дээр гарсан? За, тоолж үзээгүй. Тоолж үзээгүй юу? Энэ тайз хэр том байв? Том байлаа. Тий. Шүүгчд нь ямар байна? Яг зөөлөн зээл тас. Яй. Яй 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 яй. Яад бут авдаг кино та хэд нийлчээд аа? Йоо. Баярлалаа. Яасан цоглог хүүхдүүд вэ биш. Жахайхаа ширэг атаах цоглог хүүхдүүд. За, хүүхдүүдээ, та нар гарч ирэхэд би яг үнэнээ хэлчих үү? Яа яана гэж бодож байлаа. За, нэг уйдгартай мүцгэндээ л гэж бодсон та нар бүжгийнхаа дунд хэсгээс авахуулаад ингээл сансар руу ниссэн. Баярлалаа. Ер нь үзүүлбэрээ үзүүлэхээс өмнө шүүгчдийн тухай юу гэж бодож байв? Яана тэнцэх болов хэн тэнцүүлэх болов гэж бодсон. Рокт би ер нь танай талд байна гэж бодож байсан уу? Бодож ирсэн. Яагаад тэгж бодож байсан? Нөгөө их юу эрчтэй бүжиг болохоор тэгээд рок би өөрөө хипхоп дуулдаг. Тэгээ эрчтэй бүжиг дуртай болов гэж бодсон. Орос бүжиг бол айгуу гоё ритмтэй саяных их гоё байлаа л даа. Ер нь Орос бүжиг яагаад гоё байд юм бол чи тэр тухай бодож үзсэн үү? Үзсэн. Эрч хүчтэй. А тэгээд ер нь бүгдээрээ ихэмсэг. Аа. Тэр байдал маш их бид нарт таалагддаг. А тэгээд тийм учраас ер нь гоё гэж боддог. Манай хүн хоёр хоёр 1 2 3 Йоо. За, тэгч. Ихэмсэг байдлыг нь нэг үзүүлээч. Миний санаанд ч нэг бууж л байна л даа нэг. Ингээл Гэдэг ч юм уу? дээшээ харсан. Ер нь бол тийм нэг эрч хүчтэй. Аа. Чи нэг одоо нэг биеэрээ нэг үзүүлээч. Хөл мөл нэг ийм гоё байдаг та тий. Тэр өөр ингэж эхлээд гарахдаа ингэж гардаг л даа. Өө, ингэхээр шүрмэс татахгүй юу? Татахгүй юу? Би л ингээд байвал ер нь шүрмэс татахаар юм. За, амжилт хүсье залуусаа. За, баярлалаа.